Мага хүн тэр их наргиж гинөө. Яг нэг иймэрхүү таавар тавьсан залуучууд нэг юм уг нь яг пивнийхээ агуулмж нь адилхан мөртлөө яг нэг бусдаас илүү баян юм шиг харагдаад байдаг те. Яг хажууд нь адилхан 3 литрийн пивийн дуугаад октод сууж байгаа байхгүй. Гэтэл яагаад чи энэ ах нар илүү баян юм шиг санагдаад байгаа байхгүй. Зүгээр нэг жоохон том те. Юмны бас сүр бараа гэж бас хэрэгтэй байгаа шүү. Манай ах нар сүр бараатай л те. Яг нэг юм нас биеийг гүйцсэн монгол ах нар нэг юм сүр бараатай байдаг ш, нэг юм цаанаас нэг юм та нар мэдж байгаа ш, нэг юм гар бие хоёр хооронд юм зай майтай. Яг нэг юм Монгол жинхэнэ монгол убагийн нэг юм биеийн хэлэмж байдаг ш. Инчон минчон дээр явж байхад нэг зүгээр хоёр солонгос ахын зөрчих зайн дээр нэг ганцаараа яваад идэх те. Нэг өөрийн гэсэн агаарын орон зайтай. Нэг дотроо агаартай чипсний уут шиг. Сүр бараатай байж байгаа нэг юм баян харагдаад байгаа юм шиг. Яг нэг монгол залуучууд чинь нэг юм банди насаа өнгөрөөгөө залуу насанд ороод яг нэг ах нас руугаа ордог штэ. Нэг монгол убаа болдог штэ. Та нар яаж монгол убаа болсныг мэддэг үү? Ингээ эргээ харахаар нэг дагзан дээр нэг юм зураастай. Убаа зураас гэж байгаа. Тэгээ тэр чинь дотроо level тэй. Level 1 2 3 4 5 6 дээр ирэхээр бүр яг энүүхэн эндээ зураастай. Яг нэг убаа зураас нь эндээ бүр ингээ тойроод эндээ гарцсан. Гадаа тавьсан машин хүртэл нэг нөмжигтэй дугаартай 8888 убаа гэж ашигтай нэг ах руугаа залгаараа 8888 хийчих гинэ нэг юм ийм эвгүй нэг юм хосолсон дугаарууд ихтэй. 99.1 Инчон дээр явж байгаа нэг амзашгүй байдаг та, яг Монгол убаагийн авдаг нэг юм сонгодог юм сонголтууд байдаг шүү дээ. Нэг хоёр пачк кастер, нэг юм Грей Гүүс, нэг Jack Daniel эхнэртэй нэг жижигхэн шоколадын дээц. Манай Монгол убаа нар явж байгаа нь хүртэл нэг юм илүү зай эзэлж явдаг те. Би л ганцаараа нэг өргөн уудам тал нутаг яагаад байгаа юм бэ те, нэг юм хүний нэг ганцаараа суучих зайн дээр нэг юм яаж ич суудаг те, нэг юм хажуу талын сандал нь хоосон бол зүгээр гараа тавьчихсан. Заавал нэг юм биеийн эзлэх хүн ихтэй те. Сүртэй шүү бас. Яг нэг юм нас бие гүйцээд нэг юм убаа насан дээр очисон. Баха нэг гоё байдаг те. Юм дөлгөөхөн болчдөг. Нэг сайхан юм дөлгөөхөн байдаг ш нэг. Яг нэг монгол ах нар чинь гоё. Нэг юм залуучууд чинь нэг юм хоёр оронд юм дээр нервтэй ларсалцаал байдаг ш те. Ах нар хажууд нэг хоёр хүн цус нүждэг хутгалдчихсан ч гэсэн нэг а тэр эр ус очроо очихгүй л те. Тэр хүн ингээ өгч гин үү яаж тэр те ерөөсөн хамаа байхгүй. Тэр эрүүгийн хууль муулийн талаар ямар ч ойлголт байхгүй. А миний үед тэгээд явах та тэгээд цус гараал тэгээд дуусдаг байсан та. Тэр гэж нэг юм ерөнхий те нэг харж марж байгаа нэг юм опшн харцтай те. Нэг над руу хараад байгаа мó үгүй юм мэдэхгүй нэг юм нутаг бусдаа юутай итэг хардаг те. А за бид яасан. А за. А за. Энэ ард уул муул хараад байгаа болов би хааш эргэж харж үзсэн. Ерөнхийдөө нэг дөлгөөхөн сайхан те. Гоё байдаг нэг амралтын газар дээр байгаа ах нар яг тийм байдаг та, нэг юм амгалан нэг сайхан нэг юм яг нэг эмнэлэг тэвчиж байгаа юм шиг хувцастай нэг юм Adidas-ын бүрэн хослолтой доор нь бор арьсан бажинктай яг нэг өвлийн цагаан өмс ингэ чихэн өмссөн. Тэгээ бас нэг хэдий бас мах шөлтөө ч гэсэн нэг юм бага насны бас нэг эвсэл байдаг те. Нэг тэнсэн бөмбөг энэ тэр очихоор нэг юм эвлэггүй орч өшиглөн те, нэг юм хөп хөп. Бас нэг бага насны бас нэг социализмын үеийн биеийн тамир хийлэгдэг байсан школ бас байгаа маа нэг яач ярих уусан гэсэн өглөө нэг гэрийнхэн гадаа гараад дасгал хийж байгаа харагддаг те. Сүртэй хийдэ тэрийг нэг яг ингээд харахаар ингээд нэг юм сунгахаар ямар ч өвддөггүй булчингууд байдаг ч те. Тэрийг нэг сүртэй сунгана те. Нэг зун амралтын газар явж идэх та яг нэг юм цагаан майктай те, яг нэг сонгодог нэг юм цагаан майк байдаг штэ. Тэрүүгээрээ янз бүрээр ашиглан те, нэг гадаа нартай онгууд ингээд араа балчуур болгоод толгой дээр тавьчих. Тэгээ нэг юм оруулчин хүзүүн дээр норгоо тогтчин те. Жин тавьж байгаа мó яагаад байгаа. Бас олон нийтийн газар зохимжтой бас хөхний толгойгоо ингээ хаачихсан. Яг байдаг та нэг монгол ах нар байдаг штэ те.